Баримтар үзэгчтэй телевизлэг зардын парламент нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За нэвтрүүлэгт оролцохоор студид ирсэн зочдыг би та бүхэндээ танилцуулъя. За улсын хурлын гишүүн Асан Уянга, за Монгол Ардын Бяцлалт намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэжамин, за улс төрийн менежмент академийн захирал улс төр судлаач Уланбаяр, за байгаль орчин иргэний зөвлөлийн гишүүн Батболд гэсэн зочд оролцож байна. Та бүхэнд өргөе. За тэгэхээр 2 хоногийн өмнө бид бүхэн Монгол улсын 5 дахь ерөнхийлөгч сонгох 7 дахь удаагийн ерөнхийлөгчийн сонгуулийг явууллаа. Харамсалтай нь бол үр дүн гарсангүй гэж. Хамгийн ихний асуух гэж байгаа асуулт юу вэ гэхээр иргэдийн сонгуульд оролцоо ерөнхийдөө бол маш их уналттай харагдаж байна. Одоогоос 14 жилийн өмнө 1993 онд анхныхаа ерөнхийлөгчийн сонгоход бид бүхэн 92.3%, 7% орцтойгоор одоо эрсдээгээр ингэж саналаа өгж байжээ. За сүүлийн 2 жилийн сонгуулийн идэвхийг харахаар 66.5 гэдэг нэг ийм тоо харагдаад байгаа юм. Асар их уналттай. За нийт сонгуульд оролцож байгаа сонгогчдын 50-аас илүү хувийн саналыг авна гэдэг нэг ийм заалт байдаг. За энэ нь бол хамгийн анх эхлэхдээ нэг 57 орчим хувьтай эхэлж байсан бол одоо хамгийн сүүлийн одоо 13 оны сонгуулийг аваад үзэхэд дөнгөж нэг 50-23 гэдэг юм дээр ирсэн. За одоо хамгийн сүүлийн болоод өнгөрсөн сонгуулийг харахад 30% явж байгаа шээ. Энэ юу нь юуг харуулдаг юм бэ гэдэг нэг ийм асуулт байна. Уянга гişүнээс эхлээ ганцаараа болсон. Эмхтэй хүн ирсэн байна тийм ээ. Ер нь бол арчил гэдэг юмний бидний нөгөө 27 жилийн өмнө сонгосон нийгмийн утга учир өөрөө цөөнх асуудлыг шийдэхэ болио. Цөөхөн дарга нар биш, бүлэглэл биш, ард түмнэрээ шийдвүлээ л гэдэг ийм ерөнхий зарчим, суур зарчим байна шүү дээ. Гэтэл энэ суур зарчим бол алдагдаад эхэлж байгаа юм л да. Хүмүүс одоо сонгуул өгөөд сонгуулиар бол бүх юмыг шийдэх хэрэгтэй байхгүй. Бүх хүмүүст хариуцлага тооцох хэрэгтэй, болохгүй хүмүүст нь болж байгааг нь улруулж сонгох ёстой. Сонгуул олонхоор шийднэ гэдэг энэ нэг суур зарчим чинь өөрөө бүх төвшөнд л алдагдахаар хүмүүс залхалт бий болж байна. Үл ойлгож эхэлж байна. Бид нар сонгуулиар хариуцлага тооцчихно гэж бодож ирсэн хүмүүс маань харин гарч ирээд байна. Тэгэхээр би л ав саналаа өгөөгүй бусдын саналаа өгчдөг юм байх таа гэд хүмүүс бодоод өөрөөр хэлбэл хүмүүс тэрийг хянах болцоо байхгүй шүү дээ өөрийнхөө саналыг. Тэгэхээр хүмүүс юу гэж бодож байна вэ гэхээр Евросын сонгуульч утга учиргүй байна. Луурдад идээд байна гэдгийг мэддэг болцсон. Одоо сая өнгөрсөн 26 оны шөнө бол ингээд харсаар байтал бидний нүүрэн дээр нөгөө хоёрыг зогсоож байгаад нөгөө одоо ардын намын нэр дэвшигч гараа авчлаа шүү дээ. Хоёрт орчлоо. Тэгээ нөгөө далаа цэрэнд давсан гэдгийг ёстой бүгдээрээ тойрцоогаа харж исэн тий. Тэгээд гítэл харж итэл одоо зүгээр л ингээд нөгөөдөгт нь дахин өгөөл ингээл явчлаа тий. Тэгээ ийм юмд ч одоо бид нар яаж хандах хэрэгтэй юм бэ? Би бол ийм юм болсон гэдгийг аль хэдийн энэ иргэний нийгмийн хөтөлбөөнүүд энэ нийгмийг өөрчлөлийн шинжилгээ үндсэн хуулиа өөрчлөе одоо хувьсгал хэрэгтэй гэдэг байгаа хүмүүс ч юм бол энийг аль хэдийн олж харчаад байна. Гэтэл олон түмэн бол тийм байх ёсгүй гэж бас одоо хүртэл бодсон хэвээр байна шүү дээ. Нүүрэн дээр нь саналын эдсээр байтал энэ арай ийм байх ёсгүй. Өнөөдөр л нэг ийм юм болчихж байгаа юм шиг ингээ андуураад байгаа байхгүй. Энд чинь олон жилийн өмнөөс суурай тавьж эхэлсэн юм. Өнөөдөр зүгээр л нүдэн дээр харж байхад иддэг болчихсон. Магадгүй нууж авахаар хулгай гэж хүмүүс үздэг байсан баг л та. Тэгэхээр ингээ нүүрэн дээр нь хулгайлаад авчихаар энэ одоо яач юу болчихвоо арай хулгайч биш юм болов би харж байгаа юм чинь гэж бодож эргэлзэж байгаа юм уу те. Хүмүүс их энэ нийгмээ таньж мэдхэд би хэдээр хугацаа шаардлагатай би мэдэхгүй байна. Нүдэн дээр чинь саналыг чинь луурдж байна. Нүдэн дээр чинь одоо хулгайчид, дээрэмчид, луурчид гарч байна. Би энийг бүдүүлэг хэлж байгаа гэж бодохгүй байна. Хулгайчийг одоо хулгайчил гэж нэрлэдэг учраас хулгайч гэдэг үг байгаа. Тэгэхээр ийм луурчин, дээрэмчингүү төрийн эрхийг гараад бүх олон түмний тэр арчлалыг өөрийг нь энэ системийн мөн чанарыг өөрийг нь иргэдийн саналыг өөрийг нь хулгайлж байхад зөв зүгээр хараа сууж идэг. Би одоо бол тэр хулгайлсан хүмүүст биш энийг яагаад зөв зүгээр хараа суугаад байгаа юм бэ гэдэг хүмүүст асуудал тавьмаар байна. Одоо тэр нь л надад сонирн байна. Хэрвээ чи ийм юм зүгээр хараа сууж байгаа бол олон түмэн зүйтэй энэ хулгайлж идэх нь зөв. Яагаад гэвэл чи зөвшөөрч байгаа учраас. Одоо бол би асуудлыг 10 хэдэн жил одоо ингэж тэмцээд одоо энэ юмыг ойлгож мэдчихэд бусдад ойлгуулах гээд явсны эцэст яг ийм юм болж байхад ойлгохгүй байхад бол одоо асуудал эднэрт биш өөрсдөд байна ард олонд байна л гэж тайлбарлахыг хүсэж байна л та. Хэдэн юм. За сонгуулийн эрс багасж байгаа гэдэг дээр бол олон янзын тайлбар байгаа. За сайнаар нь үзэх юм бол ард түмэн бол за энэ улс төр надад ер нь хамаагүй дээ би өөрийнхөө амьдралыг л авч явж ивэл болоо гэсэн маягаар улс төрд орцоолсоо залхсан, залхуурсан, төгшөөсөн маягаар хандж байгааг нэг илэрхийлэлтэй. За муу нөх юм бол энэ эрх барьж байгаа хүмүүсийн энэ одоо яг сонгуулийн луур хийдгийг мэдж байгаа учраас за би оролцоод ч миний санал ямар нэмэр болох штэ гэсэн маягаар сандж иж магадгүй. Тэгээ ганцхан цорын ганц шалтгаан гэж л байхгүй.
Гэхдээ бол 66% гэдэг бол бас их хангалттай шалтгаан эрс байлаа гэж ингэж үзэх хэрэгтэй. Хоёрдугаарт нь сая 3 нэр дэвшигч баг гуруулаа адилхан санал авлаа. За манай намын нэр дэвшигчийн хувьд бол 12 цаг хүртэл бол 2 дугаар байранд явж исэн. Харамсалтай нь сонгуулийн машинууд ажиллахгүй байна, сүлжээ тавиагүй гэх шалтгаанаар дүн нэрэхгүй байсараа тэгээд үлдсэн одоо 200 хэсэг дээр жижиг хэсгүүд байдаг. Энэ дээр бол нөгөө нэр дэвшигч маань Мэйгон биенх болд бол саналаг үүс төрүүлээд ингээд явсан л да. Тэгээ энэ бол сонгуулийн ерөнхий хорооны өмнө хэлжсэн тэр одоо бүх юу гэдэг амралт бэлтгэл ажлаас л зөрж байгаа гэдгийг би бол цохон тэмдэглэх юм байна. Би сонгуулийн ерөнхий хороонд ч гэсэн энэ талаар хэлсэн. Урд нь бүх намын ерөнхий нарийн бичгүүд сууж байгаа намын төлөөлөлд байж байгаа сонгуулийн ерөнхий хороотой тэр цахимаа хариуцсан хүмүүс нь цагдаа тагнуул бүх хүмүүс нь төлөөлж бод 2 3 удаа уулзлээсэн. Бүгдэн дээр нь бүх хэсгийн хорооны сүлжээг бид нар шийдэж чадсан. Санал 10 цаг 30 минутад бүх хэсгийн хороо ирчнэ. Бид нар чадвал 1 цаг гэхэд бол бүх дүнгээ нэгтгэхэд гарах хэмжээнд ийм бэлтгэл хангасан гэж бүр их тийм одоо баяр багталтайгаар бид нарт аль биесээр мэдэгдэжсэн. За хамгийн сүүл яг санал ах өдрийн өмнөх өдөр уулзахад бол бид нар ерөөсө 3 газрыг шийдэж чадсангүй. Гар усын сүлжээ ордоггүй газрууд юм байна. Тийм учраас бид нар сансын сателлит антенн тавьж байгаа. Ингээд шийдсэн засгийн газрын энэ шийдэж өгсөн байна. Тэгээд дөнгөж одоо сонгуулийн 20 хоногийн дотор ингээд бүх шийдэгдсэн байсан асуудал 200 хэсгийн хорон дээр ягаад гинтг ажиллагаа болчихоо гэдэг бол харамсалтай байж байгаа. Тэгээд сонгуулийн ерөнхий хороо бол мэддэхтэй та нар Монгол улсаа мэдэхгүй байх болохгүй штэ гэх маягаар тайлбарлаж байна. Ягаад энийг өмнө энэ хариуцлагатай сонгуулийн бусдад хэлж болоогүй юм бэ гэж. За ийм учраас зайлшгүй бол хардах шалтгаан байгаа. Энэ бол сонгуулийн уурддаг нэг тийм бохор технологи. Юу гэхээр бүх одоо шатанд санал хурааж явж байгаа хэрвээ яг өөрийнх нь дэмжиж байгаа дэвшүүлж байгаа хүн ялагдахаар болох юм бол төрийн албаа гэж яадаг гэхээр зарим нэг хэсгийн орны дүнгийг гаргахгүй байжгаад тэн дээр магадгүй санал өгөөгүй байсан хүмүүсийн тэр хуудсыг нь өөрсгснөө өмнөөс нь бүгэлжигээд эрсцийн өндөр болгоод тэгэд нэг хүнд нэг санал өгөхгүй нөгөө хүнд 1000 санал өгсөн маягаар хийчдэг. Ийм л одоо технологи л доо. Энэ бол анх удаач гарч байгаа юм биш. Бид нэр бол 2012 онд ийм юм боллоо гэдгийг хэлжлээсэн чинь манай одол сайдын тойрог Архангай аймаг дээр яг ийм л уурсан. Бид нар тэмцсэн, жагссан, дийлээгүй. Дараа нь шүүхээр явсан зарим асуудал тогтоогдсон. Олон газрын юм бол байгаа. Тэгэхээр энэ бол анхныхан ч тохиолдол биш. Харин өчигдөр бол бүх ард түмний нүдэн дээр явагдсан учраас ард түмэн бол энэ дээр их хэмзэлж иргэний нийгмийн байгууллагчдаас ийм улаан цагаан нэмийг яаж одоо хүлээн зөвшөөрлөхөө гэсэн маягаар хандж байгаа. Тэгэхээр энийг бол бид нар хэрхэвч хүлээн зөвшөөрөхгүй. Бид нар тэмцэнэ. Ямар нэгэн байдлаар үр дүнгийн гартал үзнэ гэж ингэж бодож байгаа. Гэхдээ тэмцэнэхээр учиргүй бид нар бол очиод чулуу шидээд цонхыг хаглаад машин шатаагаад авах хэмжээний тэмцэл биш өөр аргаар тэмцэнэ гэж ингэж бодож байгаамаа. За ингээд яг нэгэнт эхнийхээ үг одоо нэг юм юугаар хэлчлээ. Гэхдээ манай намын хувьд бол үндсэндээ үнэмтгүү яллаа гэж ингэж бас хэлж болно. Яагаад 3 хүн адилхан санал авбаа гэж те. Урд нь бол үндсэндээ 2 том нам гэдэг ойлголттой. Бус нь 3 дахь хүчин гэдэг ийм томьёол дотор ингэж өрсөлддөг байсан. Тэгээд үндсэндээ 2 том нам гэдэг намууд л үндсэндээ саналаа 2 хуваагаал 50-аас дээш шөв авсан нь бол ялаад ингэж явдаг. Ийм л улс төрийн систем өнөөдөр бол нурж унлаа гэж. Жишээ нь Дашин Бямсрангоо бол манай намын одоо зарим нөхдрөө яриад бол бас баяр хүргэж хэлж илээ л те. За уг нь бол 3 дахь хүчин гэдэг ийм томьёолтой байсан. Өнөөдөр 3 том намын нэг болсон гэдэг та маань бол үзүүлж чадлаа гэж. Тэр нэгт бол би энэ манай намд одоо дэмжиж санал өгсөн 410 мянган хүн хичнээн бас тэрний цаана бас дарагдсан, өөрчлөгдсөн саналууд бий. Гэхдээ энэ сонгуулийн ерөнхий хорооны зарснаар бол 410 мянган санал бол манай намд өгч. Энэ бол Монгол Ардын Явсгал нам бол бас өөрийнхөө хувьд бол рекордо тогтоосон. Гişүүж дэмжигчтэй нэмсэн ийм явдлаа. Тэгэхээр Монголын ард түмэнд бол баярлалаа гэж хэлээ гэж. За энэний учир шалтгааныг би бол бас тайлбарламаар байгаа. Одоо жишээ нь бид нар бол үндсэн хуулийн одоо шинэ өөрчлөлийн төлөө бол маш тууштай явж байгаа. Цаасан дээр буулгаад ингэ явж байгаа. Бид нар 12 оноос манай Монгол үндэсний арс намтай бид нар эвсэл байхаас эхлээд ч гэсэн энэ төсөл дээр явсан. Гэхдээ сүүлийн үед бол нэлээд шаргуу явлаа. Үр дүнд нь одоо ирэх барьж байгаа Монгол ардын нам ч гэсэн өссөн үсээг бас үндсэн хууль өөрчлөх тухай ярьж тий одоо болсон болоогүй ч гэсэн төслийг бас их хурлаар хилцүүл, нарт өмнөр хилцүүлнэ гэх маягаар ингэж бас манай ярьж байгаа сэдвийг бас өөрснөө ярьж байгаа мэт бол харагдахаар ингэж ордлого хийж эхэлж байгаа. За арц намын одоо хүмүүс ч гэсэн үндсэн хуулийг ийм байдлаар өөрчлөх зүйтэй гэсэн маягаар санал онлоо ярьж эхэлж байгаа юм л. Бид нэр ямар ч гэсэн үзэл санааны энэ талбар дээр бол арт өмнөд тодорхой ойлголт өгөөд бид нар юунд хүсэж байгаа, юунд тэмүүлж байгаа гэдэг бол ойлгуулсны л үр дүн гэж ингэж үзэж байгаа. Ягаад гэвэл санхүүгийн хувьд ч тэр одоо анхан шатны байгууллагууд нь бэхжсэний хувьд ч тэр төрийн байгууллага цагдаа шүүх нь оролцоод нөлөөлөд байгаа хувьд ч гэсэн манайх бол энэ хоёрын хажууд бол
харьцангуй бэлтгэл муутай гэх юм уу дэмжлэг муутай байсан. Гэхдээ ингэж бол адилхан санал авна. Манайх бол яллаа. За ойлголоо. За улам ярил сахилт микрофон шилжүүлж байна. Тэг яг нь ерөн зүгээр сансныг бодоход миний хувьд бол энэ сонгуульд эрдэс маш сайн байсан гэж бодож байна. Ер нь энэс ч дор байх болов гэж бодож ирсэн чинь харин бүр өндөр 68 орчим 68% санал өгнөгдөж нь л маш өндөр үзүүлэлт. Тэгээд санал өгөх хүсэл эрмэлзэл их олон хүмүүст байсан. Бүр ингээд одоо зөвхөн миний мэдхээр маш олон залуучууд санал дэмий зүгээр яг ясыг бодож санал өгөх байрны гадаа очиж нэг тойрчоод буцаад ирлээ орсонгүй буцаад ирлээ гэж ярьж байгаа хүмүүс ч их байгаа шүү дээ. Тэгэхээр сая бол ард түмэн үнэхээр хүссэн сайн ерөнхийлөгчтэй болчихсон. Тэгвэл магадгүй энэ одоо нэг төр нэг арай айтайхан болчихлоо. Юу бол гэж сонирхсон хамгийн харамсалтай нэр төвшиж байгаа уран нэр төвшигчд маань за ялангуяа Монгол Ардын нам бол арсан намаас нэр төвшигчдийн сонгуулийн сурчлагын ажиллагаа бол бүхэлдээ хүн авах юмгүй юм болсон шүү дээ. Тэр бүгдөө мэдчих. Тэгээ тэрүүнд хүмүүс дургуутсандаа бол очоогүй очих хүслээр нэлээдтэй хүмүүс бол дүүрэн байсан л гэсэн тэгж хэлмээр. Тэр нэг онцлог тоо гарч ирсэн 18 мянган хүн одоо цагаан санал уншуулсан шүү дээ. Тэгээд энэ нь бол баталгаа. Цагаан санал гэдэг бол улс төрийн бас их том соёлын маш том соёл. Одоо цагаан санал бол илүү их тийм сонгуулийн хуулиа илүү наривчилж уншсан тийм үү? Яавал болох уу? Уг нь оролцмоор байдаг. Гэхдээ үзэл бодлоо яаж чимээгүйгээр гэхдээ маш хүчтэй илэрхийлж болох уу гэдгийг 18 мянган уншаа таньсан байна гэдэг чинь бол маш том төвшил гэж ойлгож байгаа юм. За микрофон дээр шилжүүлж байна. Батбол. Яг ер нь бол одоо ингээд сонгуулийг ажиглахад бол ерөнхий үйл явц хүмүүсийн сонгуульд орох сонирхол нь ямар болж байна гэх тий. Одоо ингээд цаашдаа энэ сонгуул гэдэг бол ерөөсөө сонгуул биш нэг өглөгийн баяр ч юм уу тий. Нэг тиймэрхүү байдал руу шилжих гэдэг байгаа байхгүй ингээд харж хахад нэг сонгуулаар нэг цалин авчий, сонгуулаар нэг өмд цамц авчий ч гэдэг юм уу тий. Нэг хитэн төгрөгтэй болчихъя л гэсэн улсууд маш их бий болчих. Тэгэхээр энэ ерөнхийдөө тийм хандлага руу ингээд яваад ах юм бол энэ сонгуул гэхээсээ илүү хэн их юм өгсөнд нь өгөх тиймэрхүү хандлага руу яваад байна л да. Яг ухамсартай нэг хэсэг нь бол магадгүй нэр дэвшигчд ямар байна те нэр дэвшигчдэнд таалагдахгүй одоо өөр хүн хөсч мөрөөдчихсэн тийм улсууд бол сонгуульд оролцоогүй гэж магадгүй гэж зүгээр харагдаад байгаа. Ихэнх яг очиж өгч байгаа улсууд нь бол нөгөө юу өгөх нөө тэрийг өгчүүл авчихсан гэдэг оройхон тийш одоо ингээд сонгуулийн эрдэс дээр харж байхад тухайн сонгууль дээр ингээд сууж байхад бол ингээд хүмүүс ингээд өглөөгөр ингээд тэгээд өдөр нэг байхгүй байж байгаа л оройхон тийшээ яг нэг 9-өөс 10 цагийн хооронд бол маш итгэвтэй явж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр тэр улсууд нөгөө өгөх юм нь өгөх нүгөө юу гэж харж байгаа л өглөө авангуудаа л очиж өгдөг нэг тийм баяр болчиход байна л да. Тэгэхээр цаашдаа бол бидний хүмүүсийн ухамсарт нэлээд том өөрчлөлтүүдийг хийх ёстой байна. Ер нь бол бид нар нэлээд оройтчиж гэж үзээд байгаа юм. Арай өөр чиглэл рүү яваад хүмүүсийн амьдрал жоохон тиймэрхүү болоод эхлэхээр юм өгөөл юм авчивэл энэ сонгуул бол хинч байсан надад хамаахгүй хамгийн гол нь юм л олъё гэсэн зорилготой улсууд нь очдог. Нөгөө ухамсартай хэсгүүд нь болохоор нөгөө нэр дэвшүүлэлт зарчмууд нь жоохон таалагдахгүй. Тэгээд нөгөө сонгуулийн процедур нь өөрөө тодорхой хэмжээний алдаа дутагдaltaй одоо жишээ нь сая ярьлаа шүү дээ. 200 хэсгийн санал нь ирэхгүй байгаа нь гэдэг нь бүгд л 10 30 гэхэд баг компьютераар одоо мэдээлэл нь онлайнаар бичих хэрэгтэй байтал 2-3 цаг болж ээж ирэхгүй байна гэдэг бол энэ цаанаа ийм юм харагдаад байгаа нь иргэдэд айгүй их дургуутслаг гэж. Одоо хоёр дахь сонгуульд бол дахин сонгуульд иргэд яаж оролцох нь гэхээр одоо яг ингэж үлдээж байгаа л тэрэн дээр нь ажиллаждаг юм байна ч гэдэг юм уу тийм иймэрхүү маягаар хандлага гарч ирж байгаа учраас хүмүүс бас саяны 68% бол доошо буучиж магадгүй гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр ахиад хүрэхгүй бол бидний нөгөө хамгийн гол эмзэглэж байгаа юм энэ сонгуул зарцуулж байгаа мөнгө нь өөрөө яг ард түмний бидний татврын мөнгө учраас энэ мөнгийг ингээд дэмий юм дахин зарцуулаад авах уу эсвэл энэ хуулийн дээр жоохон өөрчлөлт оруулах уу гэдэг юм бодох юмнууд байгаа л боллоо байгаа. Ер нь бол хүмүүс бол тухайн социализм үед бол 90% оролцдог байхад хүмүүс их яг жинхэнэ утгаараа бид нар энэ юмд оролцох ёстой, хүнээ сонгох ёстой гэж ойлгодог тийм байсан. Одоо бол хүнээ сонгох ёстой гэдгийг ойлгож байгаа хэдий ч за ер нь хинж сонгогдсон бидний амьдралд нэг нөлөө үзүүлэхгүй учраас энэ дэр бол нэг оролцох сонирхол нь улам багасаад тодорхой нэг хэсэг нь бол энэгээр нэг мөнгө олж нэг 5 цаастай болох гэсэн л ийм сонирхол руу яваад байна. Тэгэхээр өглөгийн баяр болохоос өмнө нэг шинжилж өөрчлөхгүй бол энэ дэр бол одоо тухайн үед гарч байгаа тэр зөрчлүүд маш их гарч байгаа байхгүй. Тэрэн дээр яг хариуцлагатай цаг тухайд нь хурдан шийддэг тэр нөгөө аргууд байдаг шүү дээ. Одоо энэ цагдаагийнхан чинь зарим хүний
хэрэг төвгийг бол ерөөсө баг өдөрт нь шийдчихээд байгаа байхгүй. Зарим хэрэг нь болохоор одоо ингээд шийдэж чадахгүй хүн нь олдохгүй ч гэдэг юм ингээд удажчаар хэрэг зөрчил хийжсэн ч гэсэн одоо саяны сонгуулиар бол ийм юмнууд аягүй их явсан шүү дээ. Зөрчил гаргаад юм тараах юм бол ямар нэр татна гэсэн ойлголт байх юм биш. Ер нь нэг 20 мянган гаралт торгуулах юм чинь 20 мянга 40 мянгаыг тараачаад 20-нд торгуулахад асуудал юм чинь ингээл ерөөсө сонгуулийн хуулийг бол зөрчсөн тийм зөрчлүүд бол маш их бий болсон. Тэгэхээр ийм юмор бол яваад байгаа болохоор харамсаад байгаа юм л да. За сонгуулийн одоо хамгийн гол зүйл бол нэг талдаа сонгогдогч, нөгөө талдаа сонгогч гэсэн нэг ийм хоёр харилцаан дээр л яваад байгаа юм л да. За сонгогдогчдын хувьд нэр дэвшигчдийн хувьд бол хамгийн гол зүйл бол юу гэдэг вэ гэхээр сурчлагаа гэж нэг юм зүйл байна. За сурчлагын тодорхой хууль заасан хугацаа байна. Энэ хугацаанд тухайн нэр дэвшигч одоо өөрийгөө сонгогч таниулахаас биш өрсөлдөгчөө ярих юм хугацаа бас биш болов уу гэж. За энэ түүхэндээ хамгийн хар сонгуул боллоо гэдэг энэ зүйлийг бол сонгогчд бас хэлээд байгаа юм аа. Ингэж хэлэх болсон бас үндэслэл байгаа. Сурчлага бол бас арай л дэндүү явлаа гэж. Тэгэхээр энэ сурчлагын хугацаанд одоо яг ямар хуу зөрчлүүд, ямар хуу асуудлууд гарав, энэ чинь одоо сурчлагын өдрүүд юу болоод өнгөрвөө гэдгийг бас нэг дүгнээд ярьцгаавал улам баяр сахилаас эхлэе явууч юм байна. Тий, сонгуулиас сонгуулийн хооронд ард түмэн бас яг нэг үе бодвол бас их тийм юмыг ойлгодог, гэгэрдэг тийм байдал нэлээд анзаарэгдэж байна. Сая бол үнэхээр сонгуул бол өөрөө бас нэг тийм маш том сургалт, хүмүүс нэрээ бид нар яах гэж байгаа вэ? Юуны төлөө вэ гэж байгаа шиг төр засагтаа нэг анхаарал хандуулах цагаан сар шиг бас нэг тийм маш том кампанит ажил юм байна л гэж ойлгож байна л да. Тэгээ энэ кампанит ажилд оролцож байгаа хүмүүс маань үнэхээр энэ 3 сая иргэн маань өөрөө одоо 3 сая иргэн хүчтэй ухаантай болгоё гэж бодох юм бол тэдний оюун сэтгэлгээнд хандсан тийм соён гэрүүлэх чиглэлийн ажил, өөрийнхөө хийх гэж байгаа ажлаа ирээдүйд байх боломжийг магадгүй Монголд бол өнөөдөр тийм үзэл санааны хомсдолд орчод байна шүү дээ. Тэр үзэл санааг тээгчт нь гаруул илүү их ард түмний оюун сэтгэлгээг сайжруулахад илүү хэрэгтэй байсан юм байна гэж бодогдож байна. Саяын сонгуул бол одоо хин нь муу вэ те? Хин нь илүү их факттай вэ? Хин нь хамгийн том лоорчин бэ гэдгээ уудалж илрүүлж гаргах юм болчлоо шүү дээ. Тэгээ тэрүүнд дургүйцлээ илэрхийлсэн. Ер нь илэрхийлэх ч ёстой. Монгол төрийн тэргүүн хүн бол бид нар төрийн тэргүүнээ төрийн сүлдмэн гэж цаасууныхаа дэжиг өргөдөг. Төрийн тэргүүндээ бид нар маш өндөр одоо тэр хүн юу хийх нь бол хамгаалах тийм үү? Ажилсаг байна уу? Ажилгүй зүгээр сууж идэг байна уу? Ерөөсөө хамаахгүй айл гэрийн аавч нэг хоймортой хангаагаас сууж тэрийг хараад баярлж идэг байхгүй. Тэгэхээр тийм сэтгэлгээгээр манай ард том хандж байгаа ерхийлэгчтэй. Тэртээ тэргүй гараад нээх юм хийхгүй гэдгийг нь бол ойлгож байгаа. Тэгтээ нэг сайхан харахад нэг налайгаад их сайхан түшигтэй толготой сууж байгаасаа гэж бодсон. Тэр хүмүүс маань өөрсдөө жинхэнэ арчаагүй хүмүүс байсан байхгүй. Тэгээ тэрүүнд л дургуутсан л та. Би бол арай өөрөөр хараад байгаа юм. Энэ сонгуул их хар сонгуул боллоо гэд ерөнхийдөө тойрог болгонд иймэрхүү худлаа үн мэдэгдэхгүй ийм мэдээлэлэр л хүмүүсийг байнга одоо угаадаг л болцсон л доо. Энэ бол ганц энэ сонгуулаарч биш. Гэхдээ энэ удаагийн сонгуул эвлүүлэг гэл айгүй их зүтгэсэн болохоос биш их олон фактуудыг дэлгэж тавилаа гэж бодож байна. Жишээлбэл одоо 60 тэрбумын асуудал бол би энэ бол хар PR бол биш. Энэ бол бодит байдлыг дэлгэж тавьсан, үнэн мөнийг илчилж харуулах боломж олгосон юм үйл явц гэж ойлгож байна. Жишээлбэл тэд нар одоо шинэ жилээр нийлд суугаад цагаан сар арч юм уу мэдэхгүй л дээ. Би биэндээ үнтэй одоо виски, коньяк бэлэглээд тэгээ сонгуулийн хороонд дарга, цагдаагийн дарга, нөгөө сонгуулийн ерөнхий хорооны гишүүд нь бүгдээрээ их хурлын дарганд очсон. Тэнд бол яг ерөнхийлөгч байж байгаа байхгүй их хурлын дарга. Тэгээд бүгдээрээ одоо сүгдэн мөргөж одоо тамхилаад 10 саяын шампаскаар амаа зайлаад сонгуул болсон л үсттэй. Сонгуул ер нь л болдог. Гэхдээ бид ялуулсан учраас одоо энэ хүнийг шагнах ёстой гэж ингэж яриад. Энэ бол хар PR биш ээ. Энэ болгоны хар PR гэж ойлгох юм бол бид нар аюул том эндүрл болно. Энэ бол Монголын нийгмийн байгаа байдал. Энийг илчилж уудалж гаргаж тавьсан харин ч одоо сайн зүйл гэж би бодож байгаа. Тэгэхээр хэрвээ мөрийн хөтөлбөрийг үзье гэсэн бол сонгуульд нэр дэвшигчтэй хамгийн түрүүнд гардаг бичиг баримт бол мөрийн хөтөлбөр. Бүх нэр дэвшигчдийн мөрийн хөтөлбөр бол ил тод байсан, онлайн байсан. Хамгийн түрүүнд мөрийн хөтөлбөрөөр тараасан нэр дэвшигчид бүгдээрээ. Тэгэхээр мөрийн хөтөлбөр бол бүгдэд байгаа. Хинж тэрийг уншаад хинийх нь мөрийн хөтөлбөр ямар вэ гэдгийг бол илчилж болно. Телевизийн нэвтрүүлгүүд бас явсан. Зөвхөн олон түмэн алийг олж харахыг хүсснийг олж харсан байх гэж би бодож байна. Мөрийн хөтөлбөрийг нь олж хараарай гэж бүхнэр дэвшигчид ингэж дандаа сурталчид таниулж байсан. Гэхдээ тэрийг нь давсан ийм фактууд илчлэгдсэн. Тэгэхээр би энийг бол харин ч одоо бас нэг арчилсан нийгмийн цөөн ч гэсэн гэрэл гээгээтэй тал бол энэ байсан гэж бодож байгаа. Бид нар сонгуулийг хэн яаж хийдгийг ойлгож авлаа.
Тэгээд мөнөөх одоо өмнөх сонгуулийг зохион байгуулад ард түмэн саналаа өгсөн л үсттэй, сонгуул болсон л үсттэй гэд инээлдэж байгаа тэр хүмүүс өнөөдрийн сонгуулийг дахин зохион байгуулад тэгээд харсаар байтал нүдэн дээр одоо ялсан хүнийг унсан болгож харагдуулж байгаа энэ системийг илчилсэн их сайн үйл явц болсон гэж ингэж би харж байгаа юм. Магадгүй өнөөдөр үр дүнгээ өгөөд байж байна гэж ойлгож байна. Тийм, тэглүү яах вэ? Харин ийм бодтой ийм одоо яг л одоо юу байгааг нь гиз дотрыг нуудалж гаргаж ирчээд байхад хөдлөхгүй байгаа арт түмнийг л би дахиад гайхаж байгаа байхгүй. Тэгэхээр бид энийг одоо өөрчлөх ёстой. Бид ийм хүлцэнгүй байвал тэр бүхэнд өөрсдийгөө дээрлэхийг, доромжлохыг зөвшөөрсөн хэрэг болж байгаа юм. Зөвшөөрчж байгаа учраас нийгэм өнөөдөр ийм болчиход байгаа юм аа. Тэгэхээр би бол энэ гурван нэр дэвшигчийг Монголын нийгэмд байгаа хамгийн хар, хамгийн бохир, хамгийн муухай хүмүүс гэж бодохгүй байна. Гурлаа л одоо ямар нэгэн хэмжээгээр нийгмийн төлөөлөл мөн одоо их бол дарга намынхаа хувьд гавьяа агуулсан байх тий 65 судалтай болгосон өнөөдрийн хүртэл ерөнхийлөгчөөс босоод төрийн бүх өндөрлөгийг өндөр албан тушаалд 20 жилийн турш насаараа суусан юм хүнээр дэвшиж ёстой байх гэж би бодож байна. Магадгүй харин тэр хүнийг ард түмэн хэрхэн үнэлж байгаагаа үнэлгээ тавьчлаа штэ. За Батлаг гишүүн бол одоо анх удаа жишээлбэл олон түмний дундаас одоо намын баг хурал, намын одоо жижиг нэг ганц 200 хүний хүрээлэлээс биш арчилсан намын гишүүд анх удаага ерөнхийлөгчнөр дэвшижээ сонгосон. Арчилсан намын гишүүн гэдэг бол бүгдээрээ олигарх биш. Манайх нэг том андуурл байгаа. Манан гэхээр ман ан тэр чигээр гэж ойлгоод байгаа. Манын жирийн гишүүд энд чи хамаагүй, аны жирийн гишүүд хамаагүй. Тэд нар чи энэ нийгмийн золиосыг идлээд ядраад явж байгаа хүмүүс аахгүй юу? Тэр жирийн гишүүд дундаас анх удаа Батлаг гишүүн сонгогдсон. Гэхдээ энэ нь бол эн чинь бол том ард түмний дундах бага ард түмний сонголт гэсэн үг шүү дээ. Яагаад эдийн засгийг хямарсан нийгэм юм өртөө хямралтай үед эдийн засагч амар жаргалыг биш. Тэр төрд олон жил хариуцлагатай албан тушаал харьсан хүмүүсийг биш яагаад Батлагыг сонгож байгаа юм бэ гэдэг бол бас нэг хүсэл хилээд байгаа байх гэж бодож байна. За манай Ганбаатар олон жилийн өмнөөс иргэний энэ нийгмийг ийм болчихжээ гэдгийг чинь бид нар 10 хэдэн жилийн өмнө олж мэдээд тэмцэж явж ирсэн одоо ийм хүмүүс энэ бол би бас одоо урдагч хүчний төлөөлөхөөсөө илүү тодорхой хэмжээгээр иргэний нийгмийн төлөөллөө гэж ингэж хардаг. Тэгээ энэ бүх юм чинь байж болох одоо бас тийм муу хувилбар бол биш байсан. За өнөөдөр хүмүүс зарим нь ярьж байна. Тэндээс нямд орж байсан бол эсвэл хөрөлсөх байсан бол эндээс амар жаргал ч юм уу, эндээс одоо хэн байдгийг наран гэрэлгаа ч юм уу, инхвэр дарах ч юм уу байсан бол гээ тэ. Тэр байсан бол дахиад бид нар юм тэднийг бүгдийн шавартаа утгацсан, цоохор болгоцсон юм бас л ингэ сууж байгаа байх. Тийм учраас бид нар бол хамгийн муу хүмүүсийг авчраа сонгоцсон юм биш. Зүгээр нийгэм болцоод байчаад байгаа юм. Дээрээс нь энэ хэвлэл мэдээллийн хэрэгсэл хүнд үйлчилсэн бүгдээрээ л харж байгаа. Энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүд өөрөө ямар ч хүн дэвшсэн бүгдийг харлуулад шавартаа утгаад алаг цоохор юм гаргаж болгоод энэ ширээн дээр тавихад ийм бэлэн ийм систем үйлчилж байна. Би өнөөдөр өчтөр нэг пост хийсэн юм л да хүмүүс бас өнөөдөр хэрвээ магадгүй одоо төсөөлөө л да бүгдээрээ Чингис хаан нэр дэвшсэн бол өө чи одоо Бихтэр гэдэг ахыгаа чи жоохондоо алдсан энэ юу н хар багын алуурчин юу гэд байж байгаа болоо тий Есүс Христ дэвшсэн байсан ч гэсэн чи одоо онгон ээжээс төрнө гэж байдаг юм уу бидний тархийг ингээ мангар гэж бодоо юу те хүний бие антон физиологийн хичээл заагаад Есүс Христийг хинч биш болгож байгаа бид нар өнөөдөр хэрвээ Будда одоо бурхан багш Сиддхарта Гаутама өнөөдөр дэвшсэн бол чи нялх хүүхдээ их нэртэйгээ хаяа явсан өөдгөө амтаадаг амт ингээ айгуул хараад зүхээ сууж байхдаа мэдих тийм хүмүүс аахгүй. Тэгэхээр бид нар нийгмээ жоохон ингээ томоор энэ намаг шавар балчиг тэгээд энэ одоо сонгуульд живцэн байгаа энэ юмнасаа ингээд өөрөө сэгсрээ жоохон дээрээс олж харах юм бол систем өөр ажиллахаа болсон. Дээрээсээ энэ олигархчсан нийгэм өөрөө бүхнийг удирдах чинь атгсан хэвлэл мэдээллийн хэрэгслээрээ дамжуулаад олон нийтийн санаа бодлыг удирдах чинь одоо бүр бид нар мэдсэн шүү дээ. Facebook олон нийтийн энэ мэдээллийн хэрэгсэл энэ сүлжээ хүртэл хэрхэн удирдах болохыг мөнгөөр бүхнийг хийж байна. 60 тэрбум. Тэгвэл мөнгөнд удирдагддаггүй гэдгийг өнөөдөр бас ард түмний сонголтод харуулсан гэж бодож байна. За баярлалаа. Эрдэнэ юмнаар. За энэ PR гэдэг асуудлаар ер нь бүх асуудлыг шийдэх гээд оролддог болсон өнөөдөр Монголын нэг том эмгэл болчихжээ. Өөрөөр хэлэх юм бол PR гэдэг юмны цаана юу хэлээд байна гэхээр огт гэмгүй хүнийг магадгүй гэмтэй болтол нь гүтгэдэг, доромжилдог, тэ магадгүй эвлүүлдэг. Тэгээд одоо муу мухаа бүхнийг ингэж харуулдаг юм. Эсвэл үнэхээр гэмтэй хүнийг огт гэмгүй хүн болгож ингэж харуулдаг. Тэгэхээр цааталт нь юг харуулж байгаа гэхээр манай Монголын яг жинхнээсээ шудраг шүүх цагдаа огт ажиллахаа болцсон. Шүүх эзэс шудраг ажилтдаг. Дарга юу гэх бол за дээрээс энэ даалгавар өгөөд байна. Манай нутгийн хүн гуугаад байна.
Миний дарга ингэж тушаагаад байна гэд ерөөсөө миний шүүх цагдаад чинь шудраг ёс гэдэг юм байхаа болцсон. Тэгэхээр хүмүүс яаж юм тэгэхээр хүмүүс ч гэж энэ оролцогчд бүгдээрээ энэ хэвлэл мэдээлэлээр буюу олон түмний тархинд л өөрөөснийхөө шүүлтийг хийлгэхийг орлож байна л. Уг нь сонгуулийн үеэр ийм юм ярих ч ёсгүй, яригдах ч ёсгүй л дээ. Үнэхээр тэр хүн төмөр замыг идсэн уудсан болвол шүүхтэр явж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ үнэхээр тэр хүн одоо төрийн албыг зарцсан бол шүүхтэр явж явах хэрэгтэй. Гэтэл хоёул нь шүүхтэр очихгүй байхгүй ажиллахгүй. Тэгэхээр хоёулаа нэгнийгээ зөвхөн хэвлэлээр өөрийгөө цагаатгаад эсвэл хэвлэлээр зөвхөн буруутгаад байгаа. Энэ цааталтай айл айл намууд бол ерөнхийдөө зөвхөн хэвлэлээр арт түмний тархинд нэгнийгээ сайн муугар ойлгуулах гэж байна гэдэг бол энэ одоо төрийн тогтолцоогоо үл хөндөлж байгаа тий шүүхээр асуудлыг шийдүүлдэг зөв шудраг одоо ёсны тогтолцоогоор асуудлаа шийдвэдэг юмнаас аль аль нь зайлсхийгээд тэгэл ямар ч байсан хин их мөнгө тараах уу хин сайн кино найруулах уу хин сайн одоо тий зохиол бичсэн арт түмэнд ойлгуулсан ялъя гэдэг ийм л сценараар сүүлийн үед л явдаг болчиход байгаа. Тэр энэ бол ерөөсө болохгүй. Тэгэхээр гэмтэргийг зөвхөн шүүхтэр л ялж явах хэрэгтэй. Сонь сэтгүүлээр биш. Гин буруугүй гэвэл тэрийн шүүгч гэсэн өөрөө тэр дор нь харийг нь өгчих хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо чинь өнөөдөр би бол чинь энэ ардын намын даргын их болтыг чинь намайг шүүхт өгөл яваад байгаа л да. Иргэний шүүхт өгöd нэр тэр гутаасан гэдэг нэг хүнээрээ. Тэг өөрөө шүүхтэр ирдэг. Тэгээ гайхалтай болж байгаа шүү дээ. Нөгөө хэн ирдэг нөгөө бичлэг хийсэн дорц одон шүүхтэр ирдэг. Ганбаатар нэрдэг, Сандуу нэрдэг инх бол тэгсэн мөртлөө би шүүгдээ суугаад. Үгүй чи одоо үгүй чи ярьцсан гэдэг наа энэ хүмүүсээс асуугаад үнэн бишээ асууж болохгүй мөхөр шүүх. Үгүй та өөрөө үннийг тогтоогоогүй ээжэж хэвлэл мэдээлэлээр цацсан. Үгүй би энийг одоо бичлэгийг сонсож тий энэс өөрөөр яаж би үннийг тогтоох. Би тэгээ тогтоолохгүй шүүхтэй чинь байгаад байгаа юм биш үү шүүх тогтоод. Тэгээд ихэс чи одоо яах юм бэ тий ингээд инээдтэй олон асуудал байж байгаа. Гэхдээ энэ бол яах вэ? Одоо ярихад хөгжлөлтөө сонсогч болж гэсэн уйлмаар юм. Одоо монголчууд болвол шүү дээ. Одоо ядарсан зүдэрсэн хүмүүс хоорондоо морь мал булаацалтаа тэн нэг нь хулгай хийгээд шүүхтэр очиж шударга шийдүүлнэ үгүй юу гэдэг итгэлээ байж эхэлж байна. Тэ? Хоёр улс төр шир дүрслэхээр нэг нэгнийхээ баримт фактыг гаргаж өгөхөөр цаад шүүхэнд шударга шийдэх үгүй юу гэдэг итгэлтэй байж эхэлж байна. Энэ цааталтай юу гэж шууд төрдөө итгэл болж байгаа гэсэн. Төр чин 3% юмнаас тогтчих шүү дээ аль бисаар үндсэн хуулийнхаа онолоор. Шүүх, хууль тогтоох гүйцэтгэх гэж. Хууль тогтоох байгууллагууд итгэхэн үржээ болцсон. Тийм үү? Тэрнийх нь одоо юу н гарч байгаа. Одоо шүүхтээ итгэхэ болчвол ингээд монголчууд бүгдээрээ төрдөө итгэхэ болж байна гэсэн. Тэгээ энэ өөрөө том алдаа л. Тэгэхээр энэ улс төрд явж байгаа төр улсыг удирдах гэж явж байгаа хүмүүс бол ялангуяа хамгийн их хайрлж, гамнаж тэ явж явах юм бол энэ төрийн өөрийнх нь дархлаа. Тэ энэ төрд өсгчөө тэр суудлан тэр алах нь тэр хүч чадал нь байхгүй. Яг гэвэл төрийн хүч чадлын орчинд итгэл, арт түмний итгэл тэр. Тэгэхээр хичнээн муу мухаа хүмүүс дэвшсэн ч гэсэн сонгуулийн үеэр л ингэж болохгүй гэдэг миний байр суурь. Яг нь сонгуулиас өмнө шийдчихэж тэрийг. Тэ? Яг зөвхөн сонгуулиар арт түмнийхээ өмнө ингэж байлдаад байгаа. Бүгдээрээ шаваараа байлаа. Одоо хинж цэвэрх юм биш. Тэгээ Монголын яг хамгийн гурван муухай болчлоо одоо бол. Тийм бол яах вэ сонгуулийн ерөнхиөрөө бүртгэсэн. Тийм. Харин тийм. Тэгээ сонгуулийн ерөнхиөрөө тасан зогсоох хэрэгтэй байхгүй. Уучлаарай. Одоо бол цагдаа шүүхээс бичгийг авсан баг шүү дээ. Ямар нэгэн дээр холбогдоогүй, ямар нэгэн асуудалгүй гэж тийм. Тэгээ таслан зогсоодог бас одоо практик манад байгаад байгаа шүү дээ. Сонгуулийн ерөнхий орон дээр. Тэгвэл сонгуулийн ерөнхиөрөө бүр тасан зогсоохоос илүү бүр оролцож байгаа юм. Жишээ нь өөр нэг өрсөлдөгч нэгвэл жишээ нь одоо яг өөрийнхөө дэмжигээс өөр өрсөлдөгч юм бол нотлогдоог байхны хашаал бид нар цагдаа руу шилжүүлчлээ. Одоо шүүх гэж хасах гэж гээд хавтгай мэдээлэл тарааж байгаа. Жишээ нь манай нэр дэвшигчийн асуудал дээр чинь тогтоогдоогүй. Тэгээ юун тэр 60 тэр бүм бэ те. Өөрснийх нь баг явуулсан нэг тийм солонгос хүний асуудал ч юм уу те нэг юм юунч тогтоогдоогүй юм байж тал тэрийг гаргаж ирээд цагдаа шилжүүлээ хаслаа гэмэдэг л хийсэн. Тэндээс болоод 20 мянган сандаа манай өндөхөө болцсон байл яхаа. Гөгсөн байх шүү дээ. Хөдөөгөө шудраг сонгуулийн явахдаа сонгуулийн орон өөрөө оролцоод байдаг. Тэгэхээр чин одоо бид нар 1000 сандаар хасагч байгаа. Сонгуулийн ерөнхий ороо тэр цагдаагийн мэдээлэл 50 мянган сандыг цааш нааш нь гүйлгэсэн бол яхаа. Аа баярлалаа. Яг ингээ сонгогчдод юу хүсэж байгаа гэхээр үннийг л хүсэж байгаа байхгүй. Үнэн нь айлд нь юм бэ гэдэг. Тэгээд энэ сонгуулийн PR гэд ярьж байгаа юмнууд нь бол ерөөсөө ингээ худлаа ямиг 1000 дахин ярил үнэн болдог гэж ярьдаг шүү дээ тий. Тэгэхээр тэр маш худлаа ямиг ингээл яриад ахаар хүмүүс нэрэл энэ нь ийм хүн юм бэ гэд бүр угаагаад тэгээд тэд нар тэрэндээ ихтгэл үнэмшилтэй болчоод цаашаа дамжуулж яриад энэ нь бүр амар хортой. Тэгэхээр иргэд бол одоо яг хинэн үнэн яриад байгаа юм. Үнэн мөний тогтоох газар нь байна уу? Одоо бид нар хинд итгэх ёстой ингээд сүүлдээ за ер нь итгэхэ болий. Энэ бол бүгдээрээ тэгээ бүр онгой гарсан байсан шүү, тэ. Өөрийнхөө мог мэдийг сонгуурд нэр дэвшчих. Тэгэхээр бүх юм чинь хилээд өгнө. Уг нь монголчууд бол нэг нэгнийхээ болохгүйгүй байгаа ямиг өөрт нэрэд чи ингэж шүү нөхөр минь энийгээ татаарай, тэ. Ийм зан гаргаж чи ийм юм хийсэн биш үү?
За уучлаарай миний буруу. Би хийгээгүй. Энийг буруу ташаа мэдээлэл байна гээл явчих юмыг тэгэл бүр ингээл чааш нь одоо хэвлэл мэдээлэл сошиал ертөнцөөр ингээл бүр маш их яриад ингээд дахар чинь иргэд үнэхээр төөч байгаа байхгүй юу. Тэгэхээр үнэхээр одоо яг жинхэнэ тэр төөрөлдсөн юм дотор хүмүүс алийг ч сонгохгүй ерөөсө боли ийм муу улсуудыг болиё гэж сонгуульд ирэхгүй нөгөө байдал чинь бас бий болчихж байгаа. Тэгэхээр PR гэдэг бол ерөөсө маш амар, маш аюултай. Тэгээ одоо сая ингээд хөдөөнөөс хүмүүс ярьж илээ л дээ. Яас гэсэн чинь нөхрөө загинж гин гэж ихнэр. Чи яах гэж сонгуульд явсан юм? Цалин авахгүй гэж нөгөө цалингийнх нь мөнгөний замаас нь хураагаад авчиж байгаа байхгүй юу? Тэгэл хөөрхөн амтэн тэр сонгуульд явж байгаа улсууд чинь ихнэртэй цалин авахгүй 18 хоног юм тараагаа явчихар чинь ихнэрүүд нь ууралт юм байгаа зү. Тэгээд нөгөө цаад зохион байгуулж байгаа байгууллага руу нуцтаж ярьж загинж ийм хэрүүл айгүй их болж байна. Тэгэхээр мэдээж сонгуульд тийм одоо хүмүүсийн цалин мөнгө тэр чинь хагас бүтэн сойдоор таарч байгаа чинь нөгөө банкнаас мөнгө авахгүй учраас урьдчилж аваад хүргэж өгөх явж хахад нь замаас нь авдаг. Тэгээд тэрийг тогтоохгүй юм гараад ийн гэдэг нь хамгийн аимшигтай. Тэрэнд цаана нөгөө хүмүүсийн амьдрал нөгөө сонгуульд өдөржингөө нар салхинд одоо ингээд юм тарааж явж байгаа хүн чинь нэг 5 цаас авах хэрэгтэй зү. Нэг хоол идэх ёстой ажиглагч хүн бол. Тэгэхээр тэр мөнгөний авчгаар нөгөө гэр бүлийн оронд маргаан усаад одоо чи бойл. Одоо дараагийн сонгуульд ажиллах хүн олдох нь салингүй чи ажиллаад яах юм гээл. Тэгэл явсан хүмүүсийн зарим нь зодчих жишээ нь тий. Чи энэ намынхаа ингээл зодчихорч нөгөө чи ахаад сонгуульд явах ажиллах сонирхолгүй болно. Тэгэхээр ийм юмнуудаас болоод сонгуул гэдэг нь өөрөө их бохир юм байна гэдгийг ард түмэнд харагдахаар хэцүү болоод байгаа юм да. За сонгуулийн бас нэг амин чухал зүйл бол мэтгэлцэн гэдэг нэг юм зүйл байдаг. За болно болохгүй гэж бас нэлээд юм болж байгаа Монгол үндэсний олон нийтийн хэлнээс төр болсон. За болсон мэтгэлцэн нь өөрөө бас л сонгогчдод таалагдсангүй. Энэ удаагийн сонгуулиар сонгогчдод таалагдсан юм үнэндээ баг байсангүй гэж хэлээд болчихсон болно. Тэгэхээр тэр мэтгэлцэн ер нь өөрөө яг хэр шудраг мэтгэлцэн болж чадсан бэ гэдгийг бас та бүхний байр суурийг сонсох гэж байна. Эрдэнэ жавнаргаас эхлэе. За би нөгөө анх ерөнхий нарийн бичгийн дарга нараа уулзаад мэтгэлцээний талаар ярьсан. 3 удаа мэтгэлцээ. Ер нь бол 5 удаа мэтгэлцээ гэсэн гуруулалт хийе гэсэн. Манай зүгээс бол 5 удаа мэтгэлцээ гэж. Яг тэгвэл манай нам бол бас нэг санхүү хөрөнгөний үед бол одоо бүх орон нутгаар явах одоо тараах мараах материал дутуу байна. Тийм учраас олон удаа зургатаар зэрэгсээ зогсчул сайн байна л гэж бодсон хэрэг. За нөгөө хоёр намаас ярьж байгаа цаг хугацааны үл амжихгүй байна. 3 дээрээ тохирё гэсэн. За тэгье гэсэн. Тэг би нөгөө хоёроос уг нь асуусан л та. За яг үз нөхтөө манайх одоо яг энэ чинь тааруулаад зарим аймаг руу очиж амжихгүй болчиход байна. Амжихгүй байгаа учраас одоо магадгүй дунд нас өгөл онгоц монгоц авах хэрэг гарах нь шүү дээ нөхтөө. Та хоёр маань яг үү гэсэн ягаал гэсэн. Тэгэл ядарсан биднийг жоохон торгоо хийцэн. За мэтгэлцээ үндэсний телевизийн болсон юм дээр бол би бас хариуцлагатай хэлмээр байна. Үндэсний телевизийг бас нэг жоохон хардах мардах эсвэл одоо нэг дэвшигчний илүү тийм давуу одоо айтайхан асуулт өглөө гэсэн нэг юм шүүмжлэг гараад. Би яг тэр дотор нь яасан учраас бас яг ийм болоогүй шүү гэдэг бас хэлчмээр байгаа. Яг бол үнэн юм үннээр л авах хэрэгтэй гэж. Аль алинд хувийн ирсэн хувийн асуулт байсан. Нэг нэр дэвшигч нь бол их түмэн янзын олон асуулттай. Алийн хариулахад бас жоохон хүнд ийм асуулттай. За манай нэр дэвшигчийн хувьд бол баг одоо 1000 асуулт гэж тооцох юм бол 990 та Солонгос үнээс мөнгө авсан юм гэдэг асуулт байгаа байхгүй. За үлдсэн нь одоо юу гэдэг та мууны шашинтай явж гэх нүг тийм ингээд асуулт гарахад айгүй хүнд болсон 20 асуултанд суулна. За нөгөө Мегомби их болдын асуулт нь бас яг адилхан. Тэгээ баг одоо 1000 асуулт гэж тооцох юм бол ерөөсөө тал нь та газар зарсан уу, газраар баяжсан уу, нөгөө тал нь та 60 тэрбумыг зохион байгуулсан уу. Баг хоёрхан асуултаа болчихж байгаа. Тэр хоёрыг чи ямар дахин ингээд авч тэгээ үлдсэн 20 асуулт руу дөхүүлэхээр оюун зөөлөн болон нөгөө нэг янз янзын тэр хүмүүс бас тийм асуух хүн гарнаа да бас намынхан гişүн ч юм уу хайрж хүндэлж явдаг ч юм уу тийм унган замангийн одоо асуу сонирхсан хүмүүс байна шүү дээ. Тэд нар чинь өөрхийн амьтад нөгөө бусад бүх асуултанд тэр хоёр руу шавчгаар чинь тэгээ тэр хоёрын асуултыг чинь 20 асуултанд чи ямар 20 удаа хэлтэн нь ш. Тэгэл тэрний хүмүүсийн асуулт ороод ирсэн л тийм л юм болсон юм байлээ. Тэгэхээр нэх айхтар үндэсний телевизийнхэн тэгж зохион байгуулаад бэлдээл тийм бол үнэхээр байхгүй өөрхийн амьдтай. Тэрийг бол бас манай үзэгчд бас ойлгож авах хэрэгтэй. Яг бол яг дунд процессд нь байжсэн үн учраас нэг улс төржүүлээл үндэсний телевизэгээ ч юм уу сэтгүүлчтэйгээ бас жоохон муулмааргүй байна. Сэтгүүлчтэй бол бас өөрснөө яана энийг чинь бид нар ингэж асуух юм бол өстой онгоо болно шүү дээ. Яг тухайд бас яриа сууж байхгүй. Тэгээд эвгүй байдалд орсон. Яг энэ дээр болохоор хүмүүс дараа нь ингээд мэтгэлцээнийг хүсэж мөрөөдөж байсан маш их байсан. Тэгээ үзснэг дараа хүмүүс бол ерөөсөө л эн чинь мэтгэлцээн гэхээс илүү асуулт хариулт явнаа гэж хэлчихвэл амар байсан юм байна. Тэгээд асуултууд нь бас энэ бид нар яаж боловсруулсан одоо сая энд хэлж байгаа л да ийм олон асуулт ирсэн гэдэг. Тэгэхээр тэгж авах ёстой юу? Аль эсвэл Монгол улсын ерөнхийлөгч те гэдэг утгаар нь жинхэнэ судлаач, эрдэмтэн докторуудаас ямар асуулт байвал зохимжтой гэдгийг
бэлдэж байгаад тэрийгээр асуух хэрэгтэй байтал зүгээр л за танай эхнэр их сайхан боловсралтай хүн гэсэн энэ гэж оршил хэлж байгаад асуугаад байгаа нь өөрөө айгүй утгагүй байхгүй. Тэгээд тийм юм асуугаад ийн гэдэг чинь тэрийг уншаад ахаар бүр нэг цаанаасаа одоо тавилдахгүй гэж яриад байна л да. За тавилдахгүй сайн. Гэхдээ тийм юмыг уншиж асууж ийн гэдэг нь цаанаасаа бүр ингээд нэг нөгөө долгонох тийм зан юм харагдаад ард түмэнд амар дургуйчлан нүргээд бүр аргагүй шүү дээ. Та нар ийм асуулт бэлдэж өгсөн тэрийгээр нь асуусан өөрсдөө нөгөө өөдөөс шийдсэн чулуу өөрийнх нь толгой дээр бууцсан байхгүй. Ер нь бол маш зөв асуултууд байна. Яг энэ дээр бас нэг ингэдэг явчих. Яг тэр би бас яг мэтгэлцээний процесс бас энэ гураас арай илүү байсан оролцсон учраас гэж. Процесс дээр асар их маргасаар байгаа. Сүүлдээ орон орохгүй дээрээ тулаад энэ телевиз дээр хийнэ гэдэг ингээд тэр 3 нам дундаа ингээ баг нэг юм журам боловсруулсан. Манайх бол юу гэж хэлсэн гэхээр яг бүрийн эрхтэй холбоотой мөрийн хөтөлбөртэй асуултуудыг тавья. Та хоёр нэг рүү баахан одоо нэг хар PR юм шидчихэд одоо энийг мэтгэлцэн дээр ингэж яриулах гад хувийн асуулт гэдэг юм гаргаж ирээд ингээд байгаа юм. Болооч гэсэн хоёр нам бол хоёулаа асуухыг хүссэн. Өөрснийхөө шийдсэн чулууг бас сүүлийн мэтгэлцэн дээр яриулах гэдэг чинь өөр нь. Та яг одоо гэр бүлээ яар, та одоо яг ээжигээ яар гэж хэлэх гээл ингээд хоёр талаас ингээд чичрээд байгаа байхгүй. Уг нь бол тэг ёсгүй байсан. Тэгсээр хагаад хүчилж энэ хоёр нам хоёулаа хувийн асуулт гэдэг юмыг 8 оруулаад утгагүй болгоцсон. Дээрээс нь тэр асуултуудаа суглаа ихчиж байгаа. Тэгээ уг нь бол баг үндэсний телевизийн өөрснөө мэдээд хүмүүсийн хамгийн их анхаарал татсан шүүмжилж байгаа ч юм уу тэр асуудлыг өөрснөө бэлдсэн бол ийм байхгүй. Тэгээд ийм цааслал хязгаарч тэр хоргон дотор холилдохгүй шүү дээ. Холилдохгүй тийм. Тэгээд 20 юм дотроос ч ингээд очно. Сүүлдээ бол 60 тэрбумдаа бол хариулахгүй өнгөрөхөөр шахсан шүү дээ. Суглаад гарч ирэхгүй байгаа юм чинь. Тэгээд сүүлдээ асуусан. Тэгээд сүүлдээ тэр чинь үнэхээр тэрэндээ хариулахгүй болчихвол бүр баларна шүү дээ. Тэр чинь арайчтай та нар. Тэгээд одоо яг тэрэн дээр бол яг нэг талтаас бас үнэхээр хариулах хэрэгтэй асуулт мөн. Тийм тэгээд суглаагүй ч гэсэн асууж л юм дээ. Тэгээд одоо гэхдээ журам нь ийм хийцсэн юм а. Тэн тэр бол үндэсний телевизэг ч юм уу тэрийг зовлон баяр зөвхөн бурхан гэж хэлээ. Сая асуулт мэтгэлцэн гэхэд жөрн жоох хэцүү юм болсон л да. Ер нь хэцүү юм болсон. Тэгж хитрхи нөгөө барилдахаасаа таахалцсан гэдэг шиг хитрхи их нэг тийм журмлах гэсэн хитрхи их нэг тийм одоо юу гэдгийг бэлтгэл ажил хийсэн мэс ингээд дөрөв зүйл гэсэн энэ дэр бүх анхаарлаа хандуулчлаа гэж бодсон. Зүгээр одоо нэг телевизийн эдийн залуучууд үзэгчдэд суудсаавал хариулчихаас 7 дор юм болсон байхгүй юу? Хэлбэр хөөн гэдэг. Тэр нь нэгтсэн. Зүгээр гурвангийн сайхан суулгаж жагаад баахан телевизийн сэтгүүлчд очиод хөвлөм агуулж хийж байгаа юм шиг ярьсан бол хамаагүй харгүй шудраг бас. Тэгээ хажууд нь үзэгчдэд суудс авчил. Орсын ерөнхийлөгч нэг Путинийг сэтгүүлчтэй уулзаал нэг тийм хин чарахад тэрийг тавилц байж магадгүй том гөрөм. Тэгтээ хүн харддаггүй байна. Тавилтаа нууч чаддаг. Нууч чаддаг. Ингээд үнэхээр бас нэг жижиг охин орж ирээл асууж явах шиг те. Тэгээ тэр юмнуудыг ингээд зохицуулаад хийцэн бол нөх тийм гоё, тийм шудраг, нээлттэй бас нэг хүн болгоны нэг тийм эмоц, асууж байгаа хүний эмоц, хариулж байгаа хүний эмоц гарах болцоо тасаа. Одоо зүгээр нэг тийм шавар урхан шиг ингээд нэг зарлагдсан амьтад нэг тийм яачаад явсан. Энэ өөрөө ямар ч тийм техник талаасаа, зохион байгуулалт талаасаа, ёс зүй талаасаа, тэгээд нэг тийм найруулга талаасаа ямар ч тийм утгагүй зүйл болсон байна. Аа юм гэж. Яг мэтгэлцээний журам зарчим юмыг бүр өөрчлөлмөр санагдсан. Одоо бол мэтгэлцэн гэж ийм юм баймаргүй санагдчихаа. Энд зөвөр шүүмжлэхүүц юм нь юу байсан бэ гэвэл манай сэтгүүлчид редакторууд бол яах байсан бэ гэхээр тэр хувийн бүх юмыг хойш нь тавиад энэ сурчлагын бүх хугацаанд яригдаагүй тэр мөрийн хөтөлбөр улс орныг яаж хөгжүүлэх гэж байгаа зөвхөн тэр нь түүнтэй хамаатай асуултуудыг бэлдээд хооронд нь мэтгэлцүүлж болох байсан. За мэтгэлцүүлдэг юм ахэд асуулт хариултаа ядаж тийм асуултуудаар бүрдүүлж болох байсан л да. Тэгэхээр энд бол манай редакторууд оролцоогүй, энд бол улс төр оролцсон гэдэг нь би эндээс харагдаж байна гэж бодож байгаа. Телевизийн редакторууд сэтгүүлчид бол оролцоогүй. Энэ бол дээрээс даалгавартай зохион байгуулалттай байсан учраас ийм одоо сэтгүүлчдийн дунд нь оролцоогүй сэтгүүлчдийн нэр хүндийг баасцсан юм болсон. Тийм ч учраас өмнөх бүх мэтгэлцээнийг телевизийн сэтгүүлчид гарч ирээд одоо хөтэлдэг байсан бол энэ одоо хоёр хөтлөгч тавьчих чаа. Зүгээр тэр хоёр хөтлөгч бол бас буруу шүү дээ. Зүгээр л мэдээ хөтэлдэг хүний бичснийг уншдаг хүн байхгүй. Тэгэхээр энэ бол тавилттай ямар нэг хэмжээгээр тавилт том тавилт нь харагдаад байгаа юм л да. Яг ил харахад бол 99 гэлж байгаа юм гэж магадгүй. Наадам нээдэг хүмүүс мэтгэлцээний уур зогсож байхаас сонирхолтой харагдаж байна гэсэн юм зүйл байна. Тэгээ бид нар бол Америкийн хоёр ерөнхийлөгч өөрсөж байгаа хоёр мэтгэлцэж байгааг харж байгаа ш тайзан дээр. Тэгээ хоорондоо асуулт нь хариулаад нэг сэдвэр хоорондоо яриад жишээлбэл тийм бодлоо уралдуулаад тэрэн дотроо сайн муугаа яриад тэгвэл та татвараа тэгж төлөх байсан ч гэдэг юм уу тийм ингээ сайн муугаа яриад энэ бол болж байгаа. Тэгэхээр энэ удаа бол нэг тийм
сэтгүүлчдийн нэр хүндийг багасдсан тэр хэвлэл мэдээллийн хэрэгслийг олон нийтийн телевизийг өөрийн гутаасан процессор улс төр нь орж ирээд мохоолгоцсон л та. Түүнээс сэтгүүлч бол тийм асуулт одоо та айдуу зөөлөн сайхан гоё их нэртэй гэдэг юм бол хизээч хэлэхгүй манай сэтгүүлчдийн амнаас бол гарахгүй байх байсан. Тийм учраас тэрийг бол зориуд хийсэн гэж би ингэж харж байгаа. Нэг талдаа энэ нь одоо даргаагаа аврах гад одоо алсан л үйлдэл. Нөгөө талдаа бол бас их бол дараа бас өрөвдмөр харагдж байгаа энэ бүх процессын хугацаанд хит том намын дараа хит том аппарат ажилласан. Ерөөсөө мөнгөнд явсан хүмүүс. Энд аюул их мөнгөтэй нэг 60 тэрбумын сураг сонссон. Бөө мөнгөнд явсан юм хүмүүс л ингээл тэр үнийг бүр тал талаас нь л одоо аллаа л да. Тэгээ би бол саяын сунгаа одоо сонгуулийн дүн гаргах ч гэсэн үнэхээр одоо төр 7 жил байсан буур сөртэй хүн бол 2 залууг одоо 70 мөрөн дээр нь алгадаад за одоо амжилттай хин нэг ерөнхийлөгч болсонтой ч ингээм хамтарч ажиллана. Одоо ингээд сайхан өрсөлдөөрөө гэд ингээ явцсан бол ер нь Монголын ард түмчээ ууйхан айгүй бол ер нь их болдгийг сонгох байсан байна. Болоод бараг үлдэх байсан гэж магадгүй шүү дээ. Улс төрийн насжилтын удаас уртсч магадгүй юм зүйл байх байсан гэдэг хүмүүс хэлсэн. Тэгээ бидний нэвтрүүлгийн хугацаа дуусахад үндсэндээ 8 минут үлдсэн байна. Тэгээ та 4 туваахаар 1 2 минут гэсэн үг тийм ээ. Тэгэхээр бид хүн одоо сонгуул одоо болж өнгөрсөн процедурыг бол нэлээдгүй сайн ярьлаа. Одоо ахаад сонгуул дуусаагүй дахин санал хураалт гэдэг зүйл бид нар хүлээж байна. Бид шим төрийн тэргүүний одоо хүлээсээр байгаа. Бас удахгүй үндэсний баяр наадам болох гэж байна. Эмчлийн үндэсний баяр наадам бас их онцлогтой. Ягаад гэвэл шинэ ерөнхийлөгч маань төрийнхөө наадмыг нээдэг ийм одоо наадам болох ёстой байсан боловч за энэ жил бол тийм зүйл тохиож харах амжихгүй юм шиг байна гэж. Тэгэхээр ерөнхийлөгчийн одоо сонгуулийн дахин санал хураалтыг одоо наадмын урд өдөр үндсэндээ үндэсний баяр наадам эхэлсэн өдрүүдэд хөдөө орнуудын наадам болж явах өдрүүдэд зарлаж байгаа нь өөр юу хэлж байгаа юм болоо. Энэ одоо үр дүнд хүрч чадах уу гэдэг нэг ийм асуултаа та бүхэн өөрсдөө байр суурь гэдэг юм. Улам байр сахирлаас эхэллээ. Тийм өдрийн хувьд бол маш буруу сонголт хийсэн. Маш буруу сонголт хийсэн. За тэгээд энэ жилийн наадмыг шинэ ерөнхийлөгч бараг нээж чадахгүй л гэж бодож байна. Бараг чадахгүй байх. Яг хоо ард иргэд сонгуульда одоо бол бүр дургуутсан байна. Одоо бүр дургуутсан байна. Сонгуулийг сонирхолтой болгож ирсэн нэг тоглогч нь бол өчөндөө тасаа ажиллаа шүү дээ. Тэр үнд бас нэлээд татагдчихсэн юмнууд байгаа. Тэгээ 2 3 шалтгаанаар сонгуульд оролцохгүй бол нэг нь бол хааштай эднэр бол угаасаа бүгдөө навшин байна. Үнэн байна. Тэм учраас тэрүүндээ очиж шатгалдаад явах гэдэг. Нэг хэсэг хүмүүс үзнэ. Нэг хэсэг хүмүүс нь миний оролцоогүйгээр болох юм байна гэнэ. За сум орон нутгуудын наадам бисцэн наадмыг бол ямар ч төгсөлд Монголын ард түмэн бол өмнөө тавьдаг. Бүх юмнаас илүү өмнөө тавьдаг байхгүй тий. Тэрийг өмнөө тавиад явах болоо эрт хөрхөөр бол өөрөө маш эргэлзээтэй. Гэтэ бол одоо бол зүгээр миний л мэдх хүрээний гэдэг юм уу да одоо зүгээр найз нөхөд ярьж байгаа хорж байгаа эргэн тойрондоо явж байгаа юм. Ер нь бол одоо эртцийн хөрхийн төлөө ажиллая. Гэхдээ цагаан хуудас уншуулъя гэсэн тийм дээр бол маш олон хүн нэгдэж байгаа. Энэ бүр цаашаа ингээд эрт хүчээ авах гэж бодож байна. Ер нь бол энэ сонгуулийн явцыг харахад бол энэ ардсан намын нэг 180 мянган хүн, ардын намын нэг 220 мянган гэдэг нэг 400 за бусад намын нэг нэлээд нэг 40 50 мянга гэдэг юм уу нэлээд нэг 400 орчим төрийн албаа гэх нэг 500 мянга орчим тийм хагас зам биш болцсон хүмүүс байна. Энэ бүх сонгуулийг хийж өөр ингэсэн үзэл бодол байхгүй, итгэл үнэмшил байхгүй. Тэгээд ерөөсөө мөнгө надад ямар ашигтай бол. Энэ улс үндэстний тухайн асуудлыг огт ойлгох юм байхгүй. Тийм юм болцсон, тийм 500 мянган хагас зам бинтэл бид нар өдөртүүлээд байгаа юм байна. Харин ч саяын сонгуулиуд ард түмэн нэг тийм муу хэлбэл дээхэн үед нэг сонгуулиар муу хэлбэл ундгийн байна гэх тийм нэг сургамжийг өгсөн байхгүй юу. Одоо бол сая энэ 2 намд одоо өгтөр та нар нэгээ ингэж төрийн тэргүүнд гэдэг юм бол болохгүй шүү гэдэг нь бол нэг маш сайн элгэнд нэг ухамсарын шанаа өглөөл гэж бодож байна. Батуул. За одоо энэ сонгуул удахгүй болно. Тэгэхээр би ингэж бодоод байна л да. Яг хоо ахаад Мие гомбын инх холдыг оруулдаг нь Мие гомбын инх холдоор наадмыг нийлэх гэж байгаа л гэж би шууд харж байгаа. 10-нд хуралд чинь их хурал цуглаад 65-уулаа цуглаад гяс хуралдаал тангаргийн өргүүлэл батлаал тэгэл 10-нд нь баг тэр нээлт мэлтийн галзуулчих байх л гэж бодож байгаа. Эднэр бол шүнд нь 2 хүн юм чинь шүнд нь одоо ингэж удааж мудаахгүй шүү дээ. А хэрвээ хин нөгөө талын өрсөлдөгч гараад ирэх юм бол магадгүй удаагаад дараа хуучин ерөнхийлөгчөөр наадмын нээлт энэ төр хийлэх байх гэж зүгээр харагдаж байна л да. Хамгийн амар нь одоо сумдууд наадмаа 9-10-нд наадмын өмнө хийх гэж байгаа. Тэгэхээр энэ наадмын үеэр нөгөө сонгуулийн үеэр ч арх дарс хорчдөг штеп. Тэгэхээр наадмаар арх дарсыг хорчхоор иргэд маш их дургацсан. Тэгэхээр энд сохтуу сонгуул болох болоо гэж би бас хараад байгаа байхгүй юу. Яг наадам болж идэг. Нөгөө наадмаар архийг хорчхоор бөөн хэрүүл болно. Тэгээ архийг өгчхөөр баахан сохтуу улсууд одоо янз бүр юм болох гэдгийг маш имзэглэж байгаа. Тэгэхээр энэ хугацааг болоод ер нь жоохон наашин
татах хэрэгтэй юм шиг санагдаад байгаа. Одоо бол сурчлагаа хийхгүй юм чинь юу хожих гээд ямар юм хийх гээд ингээд урт байлгаад байгаа. Одоо тэр сонгуулийн оронд бол надаас их сөрхий сайхан улсууд л байдаг байх гэж би бодож байгаа. Тэд нар л төлөвлөж хийсэн баг. Гэхдээ ерөнхийд нь харж байхад бол арай л жоохон найшлуулмаар байсан юм болов гэж харагдаад байгаа. Тэгэх юм бол бидний хувьд бол иргэд урдхан шиг сонгуулаа өгч наадамдаа өдөө гадаа ах トゥ нар дээр очих юмнуудаа бодно шүү дээ. 9-нд одоо сонгуулаа өгөхөөр нөгөө хүмүүс чинь өдөө гадаа явчихаар эрц чинь 65 нөгөө 68-аас бүр буруу 50% руу орчих юм бол тэрнээс ихсэн болох болоо. Тэгэхээр хугацааны явж байгаа наашин татмаар юм байна гэж харагдаад байна. Хоёр багш нөхөр ашиглажлаа. Хуулийн хувьд 2 дахь удаагийн санал хураалт бол эрс хамаарахгүй. Ирсэн сонгогчдын дийлэх олонхын буюу 50 дээр нэмэх нэгin хувийн саналыг авсан нэр дэвшигч сонгогдно. Тэгэхээр би бол нэг юм болгоомжилж байгаа нь энэ гарцаагүй хоёрт орсон хүнийг идсэн хүн нэгт орсон хүнийг идэхийн тулд энэ зохион байгуулж байгаа л да. Магадгүй бид нар өмнөх шиг гараар тоолдог. Тэгээ 2-3 өдрийн дараа сонгуулийн дүн гардаг байсан бол Баттулгын 100 мянган саналж байхгүй болох байсан байна. Тэгэхээр тэр хүний 10 эдэн мянган саналыг зүгээр л нэг шөнө харж ахт идчихэж шээ нүдэн дээр. Тэгэхээр энэ бол одоо 2 дахь санал хураалтаар ардчилсан намын гишүүд нийдвэхгүй тий Ганбаатарын ингээд тайчин одоо хууль шүүхээр ингэж жагаад дарамтлж жагаад саналын нийтэд байхгүй болох чинь. За одоо тэгээд яах вэ гэхээр 2 дахь шатны санал хураалт дээр ардын намын гишүүд хүмүүсээ зөөчин. За ингээд нөгөө ардчилсан намынх нь одоо яадгийн тий идвэхгүй байх хооронд нэгээр орчно гэсэн ийм тооцоот. Өөрөөр хэлбэл энэ бүхэн нөгөө манан гэдэг миний л яриад байдаг нөгөө бүлэглэлийн чинь тооцоо өөр хүн гарах ёсгүй гэдэг ийм жүжигт бид нар тоглож байгаа маа сонгуул. Тэгэхээр бид нар зүгээр одоо би бол цагаан цаас өгнө гэдэг бол тийм сонгодог шийдэл гэж бас харахгүй л байна. Зүгээр яагаад энэ бүх процессыг жоохон томруулаа харах юм бол яагаад эднэр Ганбаатар, Баттулга хоёрыг үлдээхгүй төлөө байна вэ гэдэг чинь өөр асуудал байхгүй юу. Ингиж том дүр зургаар нь харах юм бол энэ хоёрын хэн нэг нь гарвал аюултай л байгаа юм. Тийм учраас Мие гомбын инх болд гарч ээж энэ бүлэглэл өөрөө аюулгүй байна. Эднэр өөрөө хамгаалтандаа үлдэнэ. Саяны сонгуулийн ерөнхий ороо бүх процесс энэ бүх юм чинь энэ хүмүүс өөрсдөө зохион байгуулж байна. Энэ мөнгөтэй бүлэглэл зохион байгуулж байна. Ерөнхийлөгч ийм их хууль бос ийм их юм яваад нийгэм бужигнж яхад чив чимээгүй байгаа биз? Чив чимээгүй л байгаа. Тэгэхээр энэ бол юу ч юм тэгэхээр ерөнхийлөгч энэ процессыг хараад магадгүй удирдаад байж байгаа. Тэний гарах вэ гэдэг. Тэгэхээр ер нь бүх луур дандаа наадмын өмнө, цагаан сарын өмнө, ямар нэгэн баярын өмнө явдаг байхгүй юу? Монголд чинь ноён уулыг яасан. Мөн л яг цагаан сарын шинийн одоо битүүний орой идсэн байхгүй юу эднэр. Тийм болохоор энэ саналыг яг одоо наадмын үеэр идэх гэж байгаа маа. Яг тань саяны хэлсэн процессор. Тэгэхээр бид нар бол яахлаараа энэ чинь одоо ардын хүмүүст ялж бодолтгүй наадам юм уу? Хайшаа юм би энэ сонгуул идэх чинь. Заавал олигарх, заавал тэр ардын нам, заавал энэ бүлэглэл, заавал элбэг дорж баяр хоёроор толгойлуулсан хүмүүс гарч элбэг доржийн залгамжлагч инх болд гэдэг хүн сонгогдох тийм ёстой юм уу? Тэгвэл бид нар ийм жүжиг тоглож яах юм бэ? Тэгвэл үндсэн хуулиа өөрчлөлт өөрсдөө тэр дарангууллаа тогтоогол авал явал та. Ийм их зардал гаргаж тий. Одоо дахиад 7.2 тэрбум. Сая хамгийн багадаа 47 тэрбумын зардал гарсан өнгөрсөн сонгуулиар. Одоо дахин санал хураалт 7.2 тэрбум. Магадгүй энэ бүлэглэлд өөрт нь энэ дараагийн сонгуулийг ч ихсэн чадвал Мие гомбын инх болдыг ялуулаад чадахгүй бол алийг нь 50 дээр нэмэх хүрэхгүй байжгаад дахин сонгуул эхлүүлэх энэ дээр бүх намын нэр дэвшигчдээс өөрийнх нь хүн гарах ийм жүжигний том тоглолт бас цаана явж байж болох талтай. Тэгэхээр бид нар дахин санал хураалтаар энэ сонгуулийг дуусгах ёстой. Идэвхтэй оролцох ёстой, идэвхээ бууруулж болохгүй гэж би уриалмаар. За баярлалаа. Хэдэн юм дараа болох юм шиг. Яг ер нь бол саяны одоо 410 мянган санал Монгол Ардын Явсгал намаас нэр дэвшин сайн хүн Ганбаатарт ирсэн санал. Одоо хүнд нь очих уу гэж одоо хүмүүс таамаг дэвшүүлээд байгаа шүү дээ. Тэгээ би бол хүнд нь очих ёсгүй гэж бодож байгаа. Тэ? Инх болдыг дэмжих байсан бол өгчих байсан хүмүүс. Баттулгыг дэмжих байсан бол өгчих байсан. Хүнд нь ч өгөөгүй гэдэг чинь хүмүүс бол аль нь ч дэмжихгүй гэсэн. Тэгэхээр бид нар уучлаарай манай хүн хасагцсан учраас та энийг дэмжээрэй гэж бол би хэлж чадахгүй. Өнгөрсөн удаагийн чинь орон нутгийн сонгуулиар маш олон хүмүүсийн нэрийг хассан л да манай намаас бүртгэдэг. Ганц их хоёр дарга дээр тохиолж байгаа асуудал биш л те. Орон нутгаар чинь манай намынхныг бүртгэдэггүй байдал бол бүр одоо ингээд тэгээ яг би одоо чинь ингээд танаа намыг 50 суугаад байгаа юм гэхээр бид нар тэгвэл одоо бүртгэхгүй бол дахин сонгуул явуулсан тэмцэнэ л гэж байгаа. Тэгвэл одоо энэ сонгуул өчнгүй болох хэрэгтэй. Яг бол ард түмний олонхон дэмжихгүй шүү дээ. Үндсэн хуулийн үзэл санаа бол ард түмний олонхон дэмжсэн хүнийг л ерөнхийлөгчөөр сонгох.
тэгжээж эв нэгдлийг хангана гэж ингэж үзэж байгаа байхгүй. Хэрвээ энэ 3 муу хүнээс алийг сонгох уу гэж ард түмэнд санал хураалтаараа шийдээд байгаа бол тэрийг нас хүндэл хэрэгтэй шүү дээ. Ахаа сонгуул явуулах хэрэгтэй. Ахаа түнээр дэвшүүлэх хэрэгтэй. Хэн хамгийн олон 50%, 60%, 70% санал авдаг тэр хүний гарч иртэл нь сонгуулаа хийх хэрэгтэй. Тэгэхгүй лоёрдаад нэгээ хасчаад тий нэг нь мөнгө төгрөгөөр санал худалдаж авчаад тэгээд одоо бол үлдсэн битээр аль нэгийг сонгох гэдэг сонгуул руу бид нар хүлээн зөвшөөрч болохгүй. Миний байр суурь юм байна. За магадгүй төсөв мөнгө хүнд байна, нэмээ тэмээх юм бол ядаж манай намын гишүүд хүнд өгөхөө сонгох хэрэгтэй. Ямар мөрийн хөтөлбөрийг дэвшүүлсэн, бид нартай байгуулсан гэрээ гэж ард түмтэй байгуулсан гэрээ гэж манай нэр зөвшөөрсөн амлалт байгаа. Тэрийг яах юм? Манай шинэ үндсэн хуулийн төслийг яаж авах юм гэх мэтийн одоо янз янз юмнууд явж байна. Энэ бол их хүн сонголтоо. Яг гэвэл хэрвээ ахаад хэлээ энэ ард түмэн батлагыг сонгох байсан бол аль хэдийн сонголтоо хийцэн л байх байсан. Их болдыг сонгох хэрэгтэй байсан бол аль хэдийн хийчихэл байх хэрэгтэй байсан. Тэгэхээр одоо бол их хүнд одоо асуудал, хүнд шийдэл байгаа. Тэгэхээр магадгүй зүгээр баг эрцэн хөрөхгүй л болж таарж байгаа. 9 сонгол явуулна гэдэг чинь бүхэн одоо уул ус руугаа гарчихсан, амарцсан тий наадмынхаа бэлтгэл гарчихсан, ажил төрлөө ботцсон. За баг намынд нь хүртэл ажиллах хүмүүс олдохлуудаа өгөөл баг тий тийм л юм болно. Тэгээд хуулиар ирж хамаагүй юм байл л дээ. Үндсэн хуулиараа заавал эрсдэлтэй заавал юм л да. Олонх гэж байна. Саналаа өгсөн хүмүүсээ олох. Тэр бол орон нутгийн их хурлын дахин санал хураалтан дээр явуулдаг залт болох. За тэгэхээр бидний нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд бас цаг зав гаргаж нэвтрүүлэгт оролцсон та бүхэнд баярлалаа. Ажил амжилт хүсье. За тэгэхээр үзэгчдээ ардын парламент нэвтрүүлгийн хүрээд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр хэрэг ууслаад байна.